Нэг задлахгүй засах технологи Монголд орж ирсэн байгаа. Энэ талаар бас өөрийнхөө машин дээр одоо туршиж үзээд байгаа нэг ёсондоо тий. Энэ хүнтэй бид уулзаад байна. Та эхлээд өөрийгөө танилцуулах уу? За, намайг Болбаатар гэдэг. Ер нь 30-ны орой л би машинаа унаж байгаа л тэгэл тавьсан. Тэгээ хоёронд гарч нэг салхинд гарах гээд гарсан чинь машин пижигнээд болдоггүй. Тэгээд нэг хүнээр үзүүлээд сэвчээ болохгүй байна гэж сэвчээгээ солиулж үзүүлээд болдоггүй. Бензин ноцоос нь болохгүй байна гээд бас үзлээ. Бензин ноцоос нь зүгээр байх юм аа. Тэгээд нэг найзаасаа зөвлөгөө авсан чинь манай найз энд ир гэж зөвлөөд. Тэгээ ирээд үйлчилгээ хийлгэлээ. Надад бол үнэхээр сэтгэл ханамж бол маш өндөр байна. За, машиныг задлахгүй засна гэдэг нь одоо юу таны одоо юу нэвдэрсэн байж? Минийх бол одоо тэгэл энэ форсунк бензиний одоо тэр бензин тэр дотор байсан тэр бохирдол форсунканд нэг аваач бөглөрөөд тэгсэн юм байлгүй. Тэгээд ердөөсөө пижигнээл ердөөсөө 1 2 дугаар араагаараа яваал болохгүй байсан байхгүй. Аа за. Тэгэл энд ирээл үйлчилгээг нь хийлгээл нэг 25 км яваал тэр масланд холилдог тэр шингэн их учиртай байна. Тэгээд тэр бензин дотор холилдог тэр шингэн бас их учиртай байна. Тэгээд тэр хоёрыг хийгээд эндээс гараад нэг 2 3 км яваал тэгэл ердөөс яг өргөс авчихсан юм шиг их сонин. Би бүр гайхаад байна. Яг ингээд задлахгүйгээр ингээд засчдаг технологи орж ирсэнд маш их баяртай байна. Тэгээ 20 км тавьчихаад ирэхэд бол яг явдал бол хөнгөрсөн. Бензин эдэлт бол бензин эдэлтийн датчик бол их бага эдэж байгаа нь бол мэдэгдэж эхэлсэн. Хааз заавалтын хувьд бол хааз бол их хөнгөн явдалтай. Нэг их гიშгүүлээд байх юм байхгүй. Араас холилдож байгаа байдал бол өөрчлөгдсөн байсан. 2200 300 дээрээ солигддог. Яг л тэр үйлдвэрээс гарсан яг тэгж солигддог, яг тэрүүгээрээ солигдож байгаа. Би бензин тэргэнд хийж үзсэн, дизель тэргэнд хийж үзсэн. Их сайхан болно. Яндангийн код ортог ярлан тэр түлш цэвэрлэх бодис хийхэд бол түлшний систем тэр чигээрээ сайхан цэвэрлэнэ. Форсунк, апертур. Тэгээд банк хооронд, апертур хооронд явсан түлшний системүүд бүгд сайхан цэвэрлэгдээд догол могол юу ч болоод их сайхан болдог юм аа. Кольцны үүрэг гэж юу юм? Ер нь моторын жигд ажиллагаа юунаас болж алдагддаг? За, энэ бензин шатхууны одоо чанар юунаас болж муудаж байдгийг одоо ойлгосон байх. Бензин шатхууны чанар өдрөөс өдөрт муудаж байдаг нь байгалийн одоо үзэгдлээс шалтгаалж байгаа. Өөрөөр хэлбэл одоо бензин бакны нөөцийн савнд одоо колонкийн нөөцийн сав тээвэрлж байгаа одоо сав, эдгээр савнд байгаа одоо агаарын чиг конденсацлагдаж одоо ус болж тэр нь одоо бензин нефтийн бодис дотор байгаа бензиний шаталтыг одоо шатхууны шаталтыг дэмжиж байдаг тэр спиртийн төрлийн бодистой нийлсэнээрээ давирхаалаг зүйл болоод одоо автомашины моторт дутуу шаталт үүсч тэр дутуу шаталтаас үүссэн хөөд ортог автомашины тослогооны системийг бохирдуулж, тослогооны систем бохирдсоноос болж кольцны ажиллагаа муудаж, кольцны тэлж агших ажиллагаа муудаад үүнээс болж машины моторын догол үүсч мотор эвдэрч одоо өндөр зардалт одоо зардалтай засварт хүрэх юм байдал үүсдэг гэдгийг ойлгосон байх аа. Үнэхээр одоо манай Монголын жолооч нар бол ер нь сүүлийн үед техникийн мэдлэг бас дээшилж байгаа. Кольц муудаад байна. Кольц муудахаараа одоо утаа хаяад байна. Кольц муудсанаас болж тос их идэж байна. Кольц муудсанаас болж бензин их идэж байна. За мөн ер нь кольцоо солихгүй бол болохоо боллоо. Мотороо задлаа гэж. А харин энэ мотор задлахаас өмнө анхаарах зүйл бол хүн одоо засварчин моторыг задлаа, буцаагаад угсарлаа гэхэд нөгөө кольц гильзтэйгээ ижил хэвэнд орж ажиллаж байдаг учраас одоо кольцыг гильзтэй солихгүй бол болдоггүй гээд. Энэ одоо бас л дутуу үр дүн багатай засвар үйлчилгээ болдог. Өндөр зардалтай хэрнээ цаг хугацаа их одоо үрж гарзадсан хэрнээ үр дүн муутай. За мөн задлаад зассан ч гэсэн тэр тослогооны сувгууд дотор байгаа бохирдлыг задалж юу цэвэрлэж янзалж чаддаггүй. Тийм болохоор энэ задлахгүй засах технологиг германчууд гаргаснаар одоо энэ автомашинд үүсээд байгаа доголыг арилгадаг одоо шинэ концепцийг Монголд нэвтрүүлж байгаа. Энэ үйлчилгээ бол одоо автомашина унаад явж явах үедээ тослогооны системээ цэвэрлэж одоо таны машины моторт үүссэн бохирдлыг молекулын түвшинд уусгаж задалдгаараа одоо онцлогтой. Ингэснээрээ таны машины одоо хүч алдаа, догол үүсээд байсан тэр. Шалтгаануудыг одоо задлахгүйгээр засаж маш өндөр үр дүнтэй үйлчилгээ, засвар үйлчилгээ болдог. Одоо олон хэрэглэгчдийн бас сэтгэл татсан, одоо олон хэрэглэгч жолооч нарын одоо асуудал болж исэн энэ эвдэрлийг зассанаараа олон жолооч нар одоо маш сэтгэл өндөр байгаа. Одоо клапан дуугараад ирсэн машин одоо яах вэ? Энэ машин энэ одоо үйлчилгээ хийх үү яах вэ гээд одоо эргэлзэж исэн бол энэ үйлчилгээ хийснийхаа дараа задлахгүй зассандаа баярлсан ийм олон хэрэглэгчид манай Лидер Авто Партс компаниар үйлчлүүлж байна. Үүнтэй адилхан одоо машиныхаа доголыг тос идээд байгаа шалтгааныг одоо яаж арилгах вэ гэсэн бас жолооч нар байвал Лидер Авто Партс Баянзүрх дүүргийн 12 дугаар хороо Жанжин клубын урд байрлалтай зүүн бүсийн Жанжин сервист ирж үйлчлүүлснээрээ энэ автомашиныг задлахгүй засах технологийг хэрэглэснээрээ энэ асуудлаа шийдэх боломжтой юм шүү. Харин манай одоо Лидер Авто Партсын хаягийг бас тодорхой зааж өгнө үү гэсэн одоо саналууд утсаар маш их ирж байгаа учраас бид та бүхэндээ хаягийг тодорхой хэлж өгье. Одоо Чулуун овооны Нохойтой хөшөөнөөс зүүн тийш 500 орчим метрээс одоо Justin колонкоор, өөрөөр хэлбэл шинэ анагаахын сургуулийн баруун талаар, ботаникийн хүрээлэнгийн баруун талаар урагшаа салсан туслах замаар ороод Жанжин клуб байгаа. Жанжин клубээс урагшаа засамлаа мөн дагаж яваад зүүн эргэхэд зүүн бүсийн Жанжин сервис байрлаж байгаа. Тэгэхээр эрхэм үйлчлүүлэгч автомашин эзэмшигчид та бүхэн автомашиныхаа доголыг арилгаж автомашины моторт үүсээд байгаа эвдэрлийг задлахгүй засуулах үйлчилгээг авахыг хүсэж байвал Лидер Авто Партс компани та бүхний өмнө нээлттэй. Тэгээ жолооч та бүхний алтан шар зам өлзийтэй байх болтугай. Авто лидерүүдийн оригинал сэлбэг засвар үйлчилгээг зүүн дүүргийн хэрэглэгчдэд ойртуулан Лидер Авто Партс сервис Баянзүрх дүүргийн Жанжин клубын зүүн урд байрлаж үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Японы оригинал KYB амортизатор, Akebono наклад, VIC маслын шүүр, агаарын шүүр, Profix моторын тос, Aisin Cropny тос, 555 брендийн ерөнхий ангийн сэлбэг болон Германы задлахгүй засах технологи Protec-ийн автохимийн бүтээгдэхүүнийг автын лидерүүдийн сэлбэгийг нэг даруус авах боломжийг Лидер Авто Партс компани танд олгож байна. Утасны дугаар 89 66 80 01 99 01 80 01 Лидер Авто Партс.